Хан-Уул дүүргийн 2 дугаар хорооны орсон сууцны эсвэлтэд тулаад байсан барилгын ажилтай хотын дарга өнөөдөр танилцаж зогсоох шийдвэр гаргалаа. Нутгийн буян нэхэмлийн шар байрнуудын дунд дахин барилга барихаар газар шарааны ажлыг эхлүүлээд байсан. За тэгвэл тус барилгын ажлыг зогсоож ногоон байгууламж тогтолтын ажил хийх үүргийг холбогд талбаныханд хотын дарга өглөө. Хан-Уул дүүргийн 2 дугаар хорооны нутаг дэвсгэр нутгийн буян нэхэмлийн шар байрнуудын дунд дахин барилга барихаар газар ухаад байсныг иргэд эсэргүүцсэн. Учир нь дөрвөн талдаа орон сууцтай битүү барилгаар хүрээлэгдсэн газрын дунд хэсэгт дахин барилга барих нь иргэдийг тав тухтай зорчих боломжгүй болгоно хэмээн оршин суугчид бухимдаж байсан юм. Тус дарга сонгогдсон улсын хурлын гишүүн саран гэрэлж барилга барих асуудал иргэдийн амьдрах орчинд халтай байгааг хотын даргад уламжилж байсан удаатай. Харин өнөөдөр хотын дарга сумын азар албаны хүмүүсийн хамтаар оршин суугчдад уулзаж барилга барихаар төлөвлөсөн ажлыг зогсоох үүргийг өглөө. Марта Грин гэдэг компани хөөцөлдөд яваа юм. Тий. Тэг ийм тавьчих юм дотор чинь одоо ахиад 16 давхар барилга болно чинь бас хүндрэлтэй байна шүү дээ бидэнд. Зогсоод одоо юу вэ? Зогсоод маш хүндрэл их хэрэгтэй болно шүү дээ ойлголтой тий. Энэгээр энэ их айлууд ороод албан газар доогуур нь ингээд олж хар чинь зогсоод бол маш их байна. Энэ хооронд бол 58 метрийн зайтай. Ер нь ерөөсө боломж байхгүй ингээд хөл гიშг зайгүй л байна. Иргэдээсээ сандын асуугаад шийдч боломж өгөх юм. Би засаг даргын хувьд хэлий танд. Энд орон сууцны байшин барихгүй. За, баярлалаа. Барихгүй. Би бүр албан ёсоор өөрийнхөө байршлыг илэрхийлжлээ. Нутгийн буян нэхэмлийн шар байрнуудын дунд барилга барихаар ухсан газрыг 1994 онд өмч хувьчлалаар авсан байдаг юм байна. Тус газарт хэвлэх үйлдвэр ажиллаж байгаад 2016 онд буулган орон сууц барихаар газар шарааны ажлыг эхлүүлээд байжээ. Харин хотын дарга ажлыг зогсоож тус хэсэгт ногоон байгууламж барих уу эсвэл доороо машины зогсоолтой дээрээ ногоон байгууламж байх уу гэдэг дээр иргэдийн санал авах чиглэлээ өглөө. Дөрөс гэсэн улсууд их байна. Улс төрт одоо энийг бас ашиглаж энэ иргэдийн асуудал дээр нь ингэж одоо улс төр хийдэг улсууч гэсэн их болсон байна шүү дээ. Энийг бид нэр угаасаа энд ногоон байгууламж а дээрээс нь зүгээр миний зүгээр бодлоор гараж та байх уу? Доороо гараж та дээр ногоон байгууламж байх уу? Эсвэл шууд ногоон байгууламж байх уу? Гэдгийг иргэдийн нийт одоо иргэд орсон сувгчдын одоо тийм сандыг нь авчих хэрэгтэй байна толгой дараа. Тус газрыг 1994 онд өмч хувьчлалаар авсан бол газрын үнд дүүцүүлж өөр газар олгох асуудлыг шийдэх үүргийг албаны хүмүүс төгсөн юм а. Иргэдийн зүгээс хүүхдийн тогломын талбай, хөвгчдийн нарлаа суух газар хэрэгтэй байхад байр хоорондын зай 8 м хүрэхгүй болгож барилга барих нь хөл хишгэх газаргүй болохтай адил хэмээн хотын даргад асуудлаа хилж байлаа. Нийслэл хотод